За төсөөлөд үзцээ. Чи офис ажил хийдэг. Тэ нэг өдөр ажлынхаа офис дээр ирээд ажиллаа гэж хэлсэн чинь офисын чинь бүх цонх энтриг мангар амар ган төмөр энтрээр түгжээд амьд үлдэхин тулд ажлынхантайгаа алалцах ёстой буюу амьд PUBG тоглох ёстой болчвол яах вэ? Өнөөдөр миний онцолж буй 2016 оны The Balco Experiment хэмээх нэртэй энэхүү кино нь яг л тийм үйл явдалтай. Найруулагч Кенжи Фукасакугийн Battle Royale-аас эхлүүлээд нэлээд алдартай болсон санаа буюу Battle Royale концептэд хамаарагдах энэхүү кинон дээр бидний маш сайн мэдэх Guardians of the Galaxy зурлын 3 анги сүүл шинжлэгдэн хийгдсэн Suicide Squad болон Peacemaker гэх мэт маш олон чанартай бүтээлүүдийг найруулсан найруулагч James Gunn продюсер болон зохиолчор ажилласан бөгөөд хэдийн анхандаа өөрөө найруулах төлөвлөгөөтэй байсан ч манай хүн тухайн үед дөнгөж Guardians of the Galaxy-гийн 1-р ангийг найруулчихсан, тэр нь мангар том супер дупер хит болчихсон, ахугаасаа хангалттай нэр хүндтэй болчихсон байсан болохоор ер нь ийм цоснучтой кинон дээр удаан хугацаанд ажиллахыг хүсээгүйгээс гадна яг тэр үедээ их нэрээсээ салж байсан юм байна лээ. Тэ янз янзын шалтгаанаас болоод найруулахаа болоод оронд нь өөр найруулагч найруулж байсан байдаг. Хэдий өөр найруулагч найруулсан хэдийч ер нь л ихэнх талаараа James Gunn ах юм кино учраас Guardians-ийн Yondu-д тоглодог Michael Rooker-ээс ахуулаад хэд хэдэн бусад кинонууд дээр нь тоглодог жүжигчдийг Balco Experiment-ээс харж болно. Хэдий Balco Experiment-д James Gunn ахыхаа бусад кинонуудад хайртай шгээ тийм амар хайртай гэж хэлж чадахгүй ч ахын оролцоотой кинонуудын нэгээр нь бичлэг хийж байгаадаа тун их баяртай байна. Тэгээ олон юм хөлтлгөө бичлэг рүү орцгоё. Тэгэхэр кино маань Колумбийн Богата хотод байрлах Америкийн Balco юм их нэртэй яг Unich компани юм дэ мэдгүй. Ямар ч үйсэн нэг офисын барилга руу ажилдаа ирцгэх ажилчдын зураглалаар эхлэх бөгөөд ягаад ч юм өнөөдөр хамгаалтын ажилчтэн тэднийг маш нарийн шалгаж байж оруулаад байдаг. Угаасаа энгийн нэг өдөр биш гэдэг нь ойлгомжтой л доо. За баахан ажилчдыг нэг бүрслэн танилцуулна гэж байхгүй болохоор зүгээр сайхан үйл явдлынхаа голоор танилцуулаад явчихъя. Киноны эхний акт угаасаа ямар байдгийг бид нар мэдэн штэ. Дөрүүдэд танилцуулна, үйл явдал болж байгаа ертөнцөө танилцуулна, дөрүүдийнхээ хоорондын харилцааг танилцуулна гэд ер нь л ажлын өдөр яг л өдөр болгон өнгөрдөг шиг сайхан өнгөрж байлаа. Гинэтэл давхар болгонд байдаг нэг спикерээр нэг эвгүй холоотой хүн. Ажилчдын анхааралд. Одоогоор барилга дотор 80 ажилчин байгаа үлээ. 8 цагийн дотор та нарын ихэнх чинь өхөн. Энтергээ ер нь ойлгомжтой шүү дээ. Тоглоом 8 цаг үргэлжлэн нэг нэгэ ална. Цорын ганц хүн амьд үлдэх боломжтой. Мэдээж барилгаас хэнч гарах боломжгүй. А тэгээ нэр энэ эмэгтэй шүү дээ. Шинэ ажилчин баггүй юу? Өнөөдөр ажлынх нь эхний өдөр. Тим азгүй ш. За тэгээд л бөөнөрөө доод давхар цуглацгаагаад угаасаа иймэрхүү кинонууд дээр тэгээд тэгдэн штэ. Эхэндээ нэг нэгэ алж малахгүй ярилцаж марилцаад арга чарга хаймай юу болоод байгааг яг нарийн тогтоой мохтой гэд гисэн ч тэгээд засварын хоёр ажилчин нь байшинг хаасан ган түмнийг хайлуулах гэж үзсэн чинь нөгөө хүн халагчгүй байхаас гадна сүлжээж байхгүй ер нь л энэ даажгнал биш шүү гэдг нь зөндөө олон өнцгөр тодорхой болно. Тэгээ юу ч хэлгүй нэгэнтэйгээ алалцлаггүй нэлээн удсны дараа дээвэр лүү гарсан хүмүүсийн нэг нь дотор байсан хүмүүсээс нэлээн хідэн тархиа задлуулж өгснээр за яг жинхэнэ юм байна гэдгийг нь тэд ойлгоно. Энэ Balco гэдэг компани нь ажилчин болгоныхоо толгой дотор нэг байршил тогтоох чип суулгаж байсан юм байна лээ. Тэгэхээр дүрмээр нь тоглохгүй байх юм бол дээр байгаа хүмүүс хүссэн цагтаа хүссэн хүнээ тэдэн дундаа сонгоод алж чаднаа гэсэн үг. Амьд үлдэх гэвэл нэрнгээсэл янз янзын зүгтэх арга хайхын оронд нэг нэгэ алж эхлэх хэрэгтэй. Бараг л киноны мэн гол дүр гэж хэлж болохоор Майк гэдэг залуу толгооноос өнөх чипиг авах гэж оролдсон ч тэр нь мэдээж тийм амархан гарчихдаггүй юм байна лээ. Эхэндээ үг нь гайгүй өвтэй байт юм анаа. Данч тэгээд удалгүй өнөөх хоолой нь 2 цагийн дотор та нарын 30 ч нөхөхгүй бол саяных шиг рендмэр бүр их хүн алах шаардлага гарна шүү хэмээснээр нөхцөл байдал хяналтаас гарах нь ойлгомжтой. Guys,
Сүүлдээ бөөнөрөө сууж байгаад нийтэд хэрэгтэй зүйл буюу голоосоо санал хурааж байгаад 30 хүнээ золиослоо энтер гээд ямар ч байсан шууд алалцаа дэглэхийн оронд жаахан тархиа зарцуулах гэж үздэг. За энэ залуу бол Барри. Эндхийнхээ арай жоохон альбан тушаал өндөр залуу юм байна лээ. Тэгээ өмнө нь бас цэрэг мэрэг байсан ерөн жоохон эвгүүгээр. Майк болохоор нэг нэгэ алах нь яагаад ч зөв биш гээд Барри болохоор нөгөө төрүүний санал хураа гэдэг санаа гаргасан байхгүй. Тэгээ Барритэй нийлээд хідэн залуучууд зэвсгийн өрөөний хаалгыг нээж мээх гэж шейди шейди юм хийгээ яваад байдیں۔ Гэсэн ч Майк хаалга онгойлох гэж байсан газыг нь хамгаалагч залуугийн буугаар буудснаар ер нь одоо барилга дотор сүртэй сүртэй буутаа хүн байхгүй л гэсэн. Угаасаа буутаа аллагууд удахтай шүү дээ. Джеймс Ган ах маань тэрийгээ сайн мэдчих. Джеймс Ган ах нэрээ Снэк буюу амны зугаан таймер дуртай байлаа шүү. Би бас Снэкэнд амар дуртай. Тэгээ өнөөдрийн бичлэгтээ мэн сүүлийн үед миний хамгийн дуртай Снэк болчиход байгаа зүйл буюу Ток хамтарч ажиллаж байгаа. За Ток маань болохоор бичэн биш. Тэгээ бас чипс биш. Солонгосын Орион брэндийн ийм шарж болгоогүй шаржигнсэн төмсний крэкер байгаа. Нийтдээ 3 төрөлтэй. BBQ, cheese, тэгээд seafood буюу далайн байцаа. Миний хамгийн дуртай төрөл нь гэвэл энд дарагдаж байгаа BBQ-ны амттай төрөл нь байгаа. Тэгээд та нар мань бас миний бичлэгийг үзэж байхдаа ч юм уу эсвэл кино минь үзэж байхдаа токийг аваад сайхан идээд үзээрэй. Бас тэгээд дээрэс нь яг аль төрөл нь хамгийн их таалагдсанаа бас хэлээрэй. Итгэж зугаатай шинэ үеийн снэк болох токо урдаа бэлдээд Red Burger-ийнхээ бичлэгийг өргөжлүүлэн үзээрэй. Тэгээд Майк хэсэг хүмүүсийн хамтаар Дэвэр дээрээс бичиг үлгэх гэж байсан ч гадна нөөсөн цэргүүдгээ юугээл юм үлгүүлээд байх уу буудаад болиулчихдаг. Яжэтэл Дэвэрээ сууж байхад нь Бэргийн крүү ихэнх түүнийг цохиж унгаагаад хамгаалагчаас түлхүүрийг нэгсэн ч хамгаалагч залуу түлхүүрнүүдээ шатаар доош шидснээр хутгалуулаад өгчдөг. Улмаар Барри болон түүний нөхөд буунд хүрч чадсанаар бүх ажилчдыг доод давхар цуглуулж байгаад 60-аас дээш настай хүмүүсийг бусдаас нь ялгаад зогсоогддог. Уг нь 2 цагийн дотор 30 хүн алах ёстой байдал 60-аас дээш насны хүмүүсэнд толуулахна байж таарад Барри бусад ажилчдаасаа рендмер дахиад хэдэн үнийг сонгон за тэгээд бөөнөрн цаазалж эхэлнэ. Гэсэн ч өнөө хонглийн давхарт ногдож байсан эмэгтэй гэрлийн үсгүүрийг нь унтрааснаар ажилчид бөөнөрөө ийш тийш зугатааж нэлээл замраагүй юм болно. Бэвигийн багийнхны зарим нь хүмүүсийг хөөж очиж алаад, зарим нь өөрсдөө ажилчдад пойлдуулж үхээд, үлдсэн хэдтэй Бэви чадах чинээгээр их хүн алаадах гэснээс тун удалгүй өнөөх хоолоо дахиад л одоогоор 29 хүн өгсөн байна. 2 минутын дотор дахиад нэг хүн хөхгүй бол нормын хэмжээ дээр ч нэмээд 30-ыг ч дэлбэлж ална шүү юмэдэг. Гэсэн ч данч хинч өнөөх 2 минутанд нь алуулаагүй учраас 31 хүн рандмаар өхнө. За тэгээд өнөөх хоолооны тушаасан дараачийн даалгавар бол маш энгийн. Цагийн дотор хамгийн их хүн алсан нэг ажилчин амьд үлдэнэ. Одоохоор амьд үлдсэн хүмүүсээс Барри 11 килтэй топ фрагер явж байгаа бол өөр нэг сугны үс нь 7 сугны үснүүдийнх нь нэгийг алсан залуу 1 гих мэдчлээ явж байна. За одоо бол ёстой хинч шударга ёсмос хүн чанар манар гэж хуцалгүй бөөнөрөө тааралцсан хүн болгоно алж эхлэх нь ойлгомжтой. Ингэснээр тоолго эхлэхээс өмнө өгсөн хүмүүс энтертэй нийлээд 64 хүн өгч, ердөө 16 хүн үлдэж байгаа маа. Удлгүй Майкийн найз охин нь нэг 2 гаийг хүмүүсийн цогцсноос тесрэгт хөөрөмжийг нь салгаж байхтай таарахад, тэр хоёр нэлийн хідэн тесрэгт хөөрөмж цуглуулад, тэднийгээ цонхнуудыг хаасан ган төмөрт нааж дэлтлэх зорилготой л байгаа юм билээ л. Ямар ч ч тэр микрофоны өрөөнд орж, Майк хэрвээ чи амьд байгаа бол надтай нэг давхарт уулзаж тэгхүү гэж хэлснээр доош буух замдаа Барригийн сугны өснүүдийн нэгтэн таарчдаг. Майк харин энэ үеэр хоолны газрын нэгэгчтэй хамт замдаа хүнд алууллгүй амжилттай доош буун ашгүй нэг юм тэр хоёр уулзаж чаддаг. Шинэ ажилчин бас зогсчихсан байсан газраасаа спортлог байдлынхаа ачаар нэг лифт руу буун, Барри харин гацчихсан байсан лифтнээсээ яг яажгаад ч юм гарч чадсанаар бүх тоглогчид серверт орж ирж байна гэсэн үг. Thank you.
дүү. За ингэж Майкийн найз охин үхснээр одоо юуруусоо Майк Берри хоёр л нэгийн эсрэг нэг үлдчихэж байгаа. Берри амьд үлдэх гээд Майк ч найз охиныхоо өшөөг авах гээд тэр хоёр ёстой нэг зэрлэг адгуус нууц шиг золдож яг яаж байгаад чи Майк цэргийн туршлагатай чанга залуу болох Берриг ялаатдаг. Берри чүхлээ, тоглоомч дууслаа. Хоёр цэрэг орж ирээд Майкийг авч гарна. Төрүүнээс хойш тэднэрт тушаал өгөөд байсан залуугийн байрлж буу байрлуун дагуулад орно. Тэгээд тэгснэ хүн гэдэг амтан иймэрхүү нөхцөлд ямар үйлдэл гаргах нь, яах нь, ийх нь судлах нь маш том давуу тал энтергээ солиото солиото олон тал юм хутснаа. Дараа нь бүр Майкаас ярилцлага авах гээд байдаг. Гэсэн ч юу гэж Майк яг үнэндээ хэд хэдэн цогцсноос тесрэг төхөөрөмжийг нь салгаж аваад ийшээ орж ирэхдээ хоёр цэргийн болон тушаал өгөөд байсан нөхрийн хувцсанд хийчихсэн байлгүй яах вэ? Дахиад л гисэн ч юу гэж яг үнэндээ дэлхий даяарх түн бум Белкогийн овсуудад яг энэ тоглоом нэгэн зэрэг тоглогдсон бөгөөд Майк өөрийгөө тоглоомны ялагч болчихлоо гэж бодож байсан ч зүгээр л эхний шатыг л давсан байдаг.